Сайн байцгаана уу эрхэм үзэгч таа бүдийн үдийн амгланг айлтгая 2020 оны 12 дугаар сарын 16 сав гарэг таа бүхэнд үдийн цайны цаг ашиглан шуурхай мэдээ хүргэж байна. За мэдээний хэнд өчигдөр Америкийн нэгдсэн улсад коронавирусын нөхцөл байдал ямар байсан тухай товч тоомжтой дэрдээ. Өчигдөр бол 12 дугаар сарын 15 Америкийн нэгдсэн улсад нийт коронавирусын тохиолдол 198,357 байсан байна. Мөн Америк нэгдсэн улсад өчигдөр цар тахлын улмаас нас орсон хүмүүсийн тоо огцон өссөн. Нийт 3019 орчим хүн одоо нас орсон гэдэг ийм мэдээллийг Джонс Хопкинсийн сургуулийн албан ёсны тайланд дурдсан байна. За Америк нэгдсэн улсад өнөөдрийн байдлаар болж өрнөж байгаа хамгийн чухал үйл явдал бол Конгрессийн устрын хүчнүүд Одоо энэ 7 оны баасан гараг 12 дугаар сарын 18-аас өмнө амжиж төсвийн тодтуулын хуулийг батлахаар одоо шаргуу ажиллаж байна. За ингээд энэхүү төслийн хуулийн хажуугаар мөн одоо өчтрийн мэдээгээр дүрдэж байсанчлан за цар тахлын одоо улмаас эдийн засгийн одоо гүн хямралд ороод байгаа механизм ус эдийн засгийг тэтгэх ард иргэдийн амьдралыг тэтгэх стимулс хуулийн төслийг одоо хавсарга байдлаар батлая гэдэг ийм одоо зорилго тавиад сүүлийн 24 цагийн дотор байлангуяа маш шаргуу одоо яриа хэлцээ хийгдэж байна. За ингээд өчигдрийн мэдээгээр Конгрессийн устрын хүчнүүд төлөөлөгчдийн танхимын спикер Нэнси Пелоси болон Конгрессийн одоо Сенатын олон цөөнхийн одоо бүлгийн ахлагч нар мөн төлөөлөгчдийн танхимын цөөнхийн бүлгийн ахлагч нар хүмүүс одоо уулзалт хийсэн байгаа. За тухайн уулзалтанд мөн одоо цангийн сайд бас утсаар оролцож бас цагаан орны байр суурь илэрхийлсэн гэдэг ийм мэдээ өнөө өглөө гарч байна. За энэхүү уулзалт ямар ч байсан одоо баг зэрэг үр дүнд хүрч байгаа тухай мэдээ өнөө өглөө гарсан байгаа маа. За өнөөдөр өглөө гарч байгаа мэдээлэлээс үзэх юм бол Конгрессийн одоо устрын хүчнүүд тохиролцоонд хүрэхэд маш ойрхон болсон гэдэг ийм мэдээллийг одоо хэвлэл мэдээлүүд нэгэн зэрэг мэдээлж байна. За одоогийн байдлаар энэхүү одоо хуулийн маш нарийн одоо заалтууд тодорхой бус байгаа боловч нийтдээ 900 орчим тэрбум долларын одоо стимулс хуулийн төслийг баталъя гэдэг ерөнхий дүндээр одоо тохирсон байж магадгүй ийм дүн гарч байгаа маа. За ингээд алтчсан намын хувьд одоо өөрийн анх шаардаж байсан 3 триллион доллароос бараг 3 дахин бага энэхүү одоо саналыг хүлэн зөвшөөрч байгаа шалтгаан болвол нэгэнт өөрийн намын одоо инкэлэг сонгогдсон учраас Джо Байден албан дормогдсон үүнээс илүү одоо өргөн цар хүрээтэй стимулс хуулийг одоо арга хэмжээг авч хэрэгжүүлнэ гэдэг итгэл төгс байгаа учраас энэхүү одоо баг дүнг хүлээн зөвшөөрч за хоолболтой шийр зугаа гэдэг байдлаар одоо хандаж байгаа ийм төлөв ажиглагдаж байна. За өнөөдрийн гарч байгаа мэдээс үзэх юм бол орон нутг хотын одоо болон можуудын төсвийн алдаглалыг өгөхөд 160 одоо тэрбум доллар тавьсан байсныг одоо хасч үүний оронд иргэдэд бэлэн мөнгө олгох нэг удаагийн одоо бэлэн чек олгох ийм заалтыг одоо дэмжихээр болсон байна гэдэг ийм мэдээ гарсан байна. За хараахан энэ одоо мэдээлэлүүд эцсэн байдлаар одоо батлагдаагүй байгаа гэдгийг бас энэ ташрамд дурдхан зүйтэй юм аа. За иргэдэд олгож байгаа нэг удаагийн мөнгөн тэтгэмжийн хэмжээ янз бүрийн байдлаар мэдээлж байна. Зарим хэвлүүдэд 1200 доллар олгох ийм төсөл одоо яригдж байгаа гэдэг мэдээ байгаа бол ихэнх хэвлэл мэдээлэлүүд энэхүү дүн одоо маргадгүй 600-аас 700 орчим доллар байна. За ингээд мэдээж хүүхэдтэй болон одоо гэр бүлүүдэд энэхүү мөн одоо 600-аас 700 долларыг нэг дахин одоо ихсгсэн байдлаар олгох ийм бас төсөл хувьбар яригдж байгаа юм байна. За яг одоогийн байдлаар энэхүү яриа хэлэлцээ Конгрессийн одоо танхимд өвлжилж байна. Магадгүй өнөөдөртөө багтаж энэхүү одоо хуулийн талаар төслийн талаар эцсийн байдлаар одоо тохиролцоо хийгдэж магадгүй гэсэн хүлээлттэй байгаа маа. За ингээд дахин санацгаая. Энэ 5 өдрөөс амжиж Конгресс төслийн одоо тодтуулын санхүүжилтийн хуулийг батлах. За ийм одоо ажил толгорсон ажиллаж байгаа. Тийм учраас энэ 7 өдөр багтаж энэ хуулийн төсөл батлагдаж магадгүй. Нэнси Пелоси бол энэ 7 өдрийн одоо эцсээр гэхэд яварч ясан стимулс хуулийн төстөө санал хураана гэдэг ийм байр суурь илэрхийлсэн байгаа юм байна. За ингээд энэ талаар өнөөдөр ямар нэгэн шийдтэй эцсийн мэдээ гарсан нөхцөл та бүхэнтэй бас шуурхай мэдээ хийж хүргэх болно. За ингээд өчигдрөөс хойш бас олон анхаарал татчих мэдээ бол Жоржиа мужид
хоёр дахь үед дээр сенатын одоо дахин сонгууль 1 сарын 5-нд болох гэж байгаа. За энэ бол ардчилсан намын хувьд маш чухал. Мөн бүгд найдах намын хувьд мөн одоо маш чухал ийм сонгууль болох нь ойлгомжтой. За одоогийн байдлаар сенат дээр бүгд найдах нам 50 суудлыг одоо баталгаажуулсан байгаа. Хэрвээ энэ хоёр суудлаа алдах юм бол магадгүй сенатын одоо саналын олонх ачсан нам шилжиж магадгүй ийм бас эвгүй нөхцөл байдал үүсэж байгаа маа. За тийм учраас энэ хүү хоёр тойрог дээр улс төрийн хүчнүүд маш их анхаарал хүч хөрөнгө хайж байна. Өчигдөр ерөнхийлөгчөөр сонгогдсон Джо Байден одоо Жоржа мужид дээр очиж энэ хүү сонгуулийн кампанит ажилд оролцсон байгаа маа. За ингээд 1 сарын 5-нд сенатын одоо хоёр тойрог дээр дахин сонгуул болно. Энэ хүү сонгуулоос сонгуулийн дүн хаашаа гарахаас хамаарат сенатын одоо улс төрийн хүчний харьцаас өөрчлөгдөж магадгүй ийм дозор ажиглагдж байна. За ямар ч байсан 1 сарын 5-ны Жоржа Можийн хоёр тойргийн сонгуулийн одоо үр дүнгээ тухайн үрдэн таа хүнд бас шуурхаа мэдээлэх болно. Өнөөдрийн үдийн товч шуурхаа мэдээг өгөр өндөрлж байна. Вашингтон ДС-ийн хот орчмын одоо нутаг дэвсгэр можуудаар хотуудаар өнөөдрөөс цаг агаар одоо огцсон муудсан байна. Бүрхэг байна, хүйтэн байна, цас орж байна. 1 инчээс 28 инчийн хүртэл цоцонтой цас орно. Орын тойн болоогүй одоо их цас нарна гэдэг ийм бас урчилсан одоо цагаа гарын мэдээ байгаамаа. За ингээд манай энэ одоо Вашингтон ДС-ийн хот орчмын нутаг дэвсгэрүүдээр өнөөдөр цастай байна. За хүүхэд багчууд баяртай байна. Ямар ч байсан Крисмас энэ жил цагаан одоо White Christmas болох нь одоо тодорхой байгаамаа. За ингээд өнөөдрийн магадгүй хоёр дахь мэдээгээр тоогнтэй уулзах үр дэл түр баяртай. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Номын зураг байвал уншаарэкс. За энэ мөсгийг хэлэхэд уруул ямар байралтай болж ийн хөтөдэй? Хоёр уруул нийлж байна. Одоо харин хос ихшгээр амлуулан уншина. Цэвсэг маань хоёр өөр хэлбэртэй. Ээж, эмээ. Хоёрын хамт байвал яаж дуудах вүлээ? Агштайгаа монгол хэлээ сурах 35 мөсгөө сурах аялалд гарахад бэлэн үү хөтөдэй? Монголын анхны цахим цагаан толгой.